Сайн байцгаана уу? Нийслэлийн ерөнхий боловсролын 23 дугаар сургуулийн орос хэлний гүнзгийрүүлсэн сургалтай 11-ийн А анги, бага ангийн багш Ч Ганчимэг, анги удирдсан багш Д Хандмаа. Манай анги нь 2018-аас 2019 оны хичээлийн жилд амжилт бүтээлээр дүүрэн жил байлаа. Авьяаслаг 23 2018 урлагийн наадамд ахлах насны төрөл 1-р байр, хамтлаг дууны төрөлд Акителла Монгол далай үзүүлбэр 1-р байр. Сургуулийн сагсан бөмбөгийн аварга шалгаруулах тэмцээнд эрэгтэй ангилалд 3-р байр хүрэл медаль. Жил бүр Улаан үд хотноо зохион байгуулагддаг Цайны их зам олон улсын фестивал 2014 оноос хойш жил алгасалгүй амжилттай оролцож байна. Монгол улсын ерөнхийлөгчийн сан ажиллагаар уламжлал болгон зохион байгуулагддаг Мөнх Тэнгэрийн бичиг 2018 уран бичлэгийн үзэсгэлэнд 6 сурагч өөрсдийн бүтээлээ төөрөвсөн билээ. Олон улсын TOEFL Junior төвшин тогтоох шалгалтад 9 сурагч оролцсон төвшингээ хангаж чадсан. 9 дугаар ангид оюулаг чингэлтэйчүүд 2017 тэмцээнд ангиараа 2 дугаар байранд шалгарсан. Бага ангийн багш, боловсролын тэргүүний ажилтан Ж Ганчимэг, анги удирдсан багш, боловсролын тэргүүний ажилтан Алтан гадас додонт багш Д Хандмаа.